За сайн байна уу? Энэ картны учрыг олохгүй олон хүмүүс асууж ирсэн. За тэгээд чадах чинь нэгээрээ тайлбарлая. Дараа нь би хүүхдтэрээ тайлбарлана. Одоохондоо зүгээр тайлбарлаж. За ингээд эхний өдөр болохоор зэрэг 5 карт үзүүлсэн тий. Эхний өдөр ингээд 5 карт үзүүлнэ. Нэгэн карт 1 2 3 4 5 5 карт үзүүлнэ. За ингээд 5 картыг айгүй хурд үзүүлчихин тийм ээ. Тэгээд хураач. 5 карт үзүүлээд хураана. За тэгээд дахиад 15 минут багада 15 минут тэгээ 30 минутын зайтай дахиад энийгээ үзүүлнэ. Дахиад нэгээр нь үзүүлнэ. Тэгээд дахиад хураачна. Тэгээд дахиад үзүүлнэ. Тэгээ ингээд энийг 3 удаа үзүүлэх нь. За эхний өдөр энийг 3 удаа үзүүлнэ. 5 картаа 3 удаа үзүүлнэ. Хоёр дахь өдөр энийгээ ч 3 удаа үзүүлнэ. Энийгээ ч 3 удаа үзүүлнэ. Тэгэхээр чи энэ хоёр дахь өдрийн хоёулыг нь 3 удаа үзүүлэхээр нийтдээ 6 карт үзүүлэх. 6 удаагийн үзүүлэлт болох нь. Тэгээд энийг үзүүлчихэд дандаа байрлал ингээд юу яагаад энэ тэнд нь оруулаад ингээд холиод тавина. Дараа нь үзүүлэх шууд билээ. Яагаад тэгэхээр хүүхдүүд яг дараалалаар нь ажиллаж болохгүй. За ингээд эхний нэг дахь өдөр, хоёр дахь өдөр үзүүлсэн. За 3 дахь өдөр боллоо. 3 карт 5 та шинэ карт дахиад нэмнэ. За тэгээд бас 3 үзүүлнэ. Тэгэхээр 9 удаа үзүүлэх. Энийг 3, энийг 3, энийг 3. Тэгэхээр чи нийтдээ 9 удаа үзүүлэх юм. За 4 дахь өдөр дахиад 5 та шинэ карт нэмлээ. Дахиад 5 та шинэ карт нэмээд дахиад нэг үгийг ерөөсөө 1 секунд буюу түүнээс бага маш хурдан үзүүлээд хураана. Тэгээд 1 2 3 4. За тэгээд 5 дахь өдөр болохоор зэрэг дахиад 5 карт нэмнэ. Өдөр болгоноор шин 5 карт нэмээ явах нь шүү дээ. Тэгэхээр 5 өдөр. За 5 өдөр ингээд нэг картаа игээд нэгийгээ 6 үзүүлчлээ. За мэдээж нэг удаа хийчээ дахиад одоо энийг үзүүлчихэд 15 минут үзүүлчихэд дахиад энийг үзүүлээд 15 минут үзүүлнэ гэж бас мэдээж худлаа. Тэгэхээр зэрэг энийг ингээд бүгдийн нэг дор үзүүлсэн ч болох баха 1 20. Гэхдээ хүүхд өөрөө анхааралтай сууж чадах уу гэдэг байна. Сууж чадахгүй бол тэгээд шууд хурааж аваад яг үзүүлжсээсээ ингээд зогсоогоод тэг үзүүлнэ. Тэгээд эннийхээ ард нөгөөний хэдэн сарын хэдэн нах үзүүлж хэлсэн хугацаагаа харандаагаар бичвэл дараа нь үнд хэдэн сарын хэднээс одоо нийт 5 хоног болцсон юм байна гэдэг тэрийг хасаж болно. За ингээд 5 өдөр 5 карт нэмчихэд нийтдээ ингээ 25 карт нэг өдөр үзүүлнэ. 25 картаа 3 удаа үзүүлнэ. Гэдэг чинь 75 карт харуулна гэсэн үг байна шүү дээ. За тэгээд 6 дахь өдрний яах вэ гэхээр зэрэг эхнийхээ багцыг авах юм уу гэдэг байгаа үгүй. Эхнийхээ багцыг авахгүй. Эхнийхээ багц дээр нэг үг нэмэн шинэ үг нэмлээ. Нэг картаа хасна. Чинээс нэг үгийг хаслаа. Нэг карт нэмээд нэг хасна. Энийг бас нэгийг хасаад шинийг нэмнэ. Эннээс нэгийг хасаад шинийг нэмнэ. Ингээд тус бүрээс нэгийг хасаад нэгийг нэмэхэр чинь 5 карт нэмэгдэжээ. Тэгэхээр зэрэг хүүхэд одоо юу яахгүй. Одоо ингэ мэдээж ингээд үзүүлдэг картыг буцаагаад үзүүлнэ тийм ээ. Тэгэхээр чи мэдээж хүүхэд мэддэг юм аа үзэхээр бас сонирхолтой. Тэгэнгүүтээ дунд нь дахиад нэг шинэ карт ороод ирэхээр зэрэг энэ шинэ карт тэгэхээр хүүхдийн сонирхлыг алдахгүй. Нөгөө дахиад нэг үзүүлсэн юм аа дахин үзүүлэхгүй бас шинэ карт ороод ирэхээр сонирхлыг татнаа. Тэгээд ингээд 5 карт бус бүр дээр энийг нэмнэ. Тэгээд дараагийн өдөр нь дахиад нэг карт тасна. Дахиад нэг карт тасаад 70 дахь өдөр нах нь ш. Дахиад нэг карт тасаад тэгээд дахиад шинэ картнууд юм. Тэгэхээр зэрэг бид нарт айгүй их нөгөө нэг үг юу яаж байгаас эхлэхдээ 200 үг эхлээд бэлдчихэд эхлэхгүй бол бид нар айгүй хэцүү. 200 үгээ бэлдчихэд эхлэхгүй бол хэцүү. За ингээд ийм байдлаар англи үг зааж болно, монгол үг зааж болно. Тэгээд эцэг эхүүдийг асуусан байсан 3 настайгаас эхэлж болох уу, 4 настайгаас эхэлж болох уу, 5 настайгаас эхэлж болох уу гэл. Миний бодлоор яагаад эхэлж болохгүй гэж хөө сурахад хэзээ ч оройтхгүй. Аль болохоор эхлэх тусмаа сайн. Тэгээд эхлээд хэрэгжүүлээд яваад хүүхдэд чинь энэ арга болж гэнэ үү, болохгүй нөө, таны хувьд бас болж гэнэ үү, болохгүй нөө. Заавал энэ арга гэхүүр ямар арга байна? Судалгаагаа өөрсдөө хийгээрэй гэж хэлмээрээд гадаад хэл заахта гадаад хэл хүүхд гадаад хэл сурахад бас нэг онцлог нь юу гэхээр
бид нар монгол хэлийг ямарч бодохгүйгээр ингээд шууд монголоор ярьдаг. Англи хэл дээр ярихад бид нар орой дараа хожуус орсон учраас бид нар монголоороо бодоод англиараа ярьдаг тий. Тэгэхээр чи ингээд нэг хоёр хэл ингээд дамжиж байгаа байхгүй. Хоёр хэлтэй төр хүүхэд болохоор зэрэг англиараа ч шууд ярина, монголоороо ч шууд ярина. Хэрвээ Франц хэл бол францаараа шууд ярина. Ямар нэг хэлээр ингэж дамжуулах шаардлагагүй гэсэн. Тэгэхээр хилээ заахта англиар хэлээд тайлбарлахаар бол англиар тайлбарлаад ер нь яг тэр хэлээрээ л яриад хэлээд явжуулах нь айгүй сайн. Тэгтээ чадахгүй бол тэгээд монголоор хэлхээсээр арга байхгүй. Тэгээд аль болохоор чадах боломжоор тэгэл хичээгээл оролдоод үзгэж хэлмээрээ заавал юм байх хэрэгтэй, заавал тийм байх хэрэгтэй гэхгүй тэгэл зүгээд үгээ зөв буруу дуудсан ч хамаагүй тэгээд бид нар бас хичээгээд оролдоод байх юм бол тэгээ болно. Өчигдөр 5 англи үгээр эхэлсэн байгаа. Орос хэл бас оруулах гэсэн шууд хамт үзэх үе яах вэ? За миний бодлоор за бас сантиметр хэмжээний тухай асууж байна. Бид нар өөрсдийнхөө тэгэл заавал яг тэдэн сантиметр яг заавал яг тийм байх хэрэгтэй гэсэн тогтсон байхгүй. Хүүхэд чи энийг хараад уншиж чадна гэж бодож ивэл тэ болно. Чадахгүй арай хараа нугааг болохгүй гэж бодвол мэдээж бид нар жижиг юм уншаад хэцүү байдаг. Оноо 4 настай хүүхэд бол ийм их том хэмжээтэй юм бол уншиж чинь 3 настай хүүхэд ч уншиж чинь. Тэр энийг зөв өөрсдийнхөө нэг common sense гэж ярьдаг. Өөрсдийнхөө зөв тархийг ажилуулаад болохгүйгээ өөртөө юу аачих. Заавал ямар нэг юмд баригдалгүйгээр тэгээд мэдээж олон хэл заахад таны бололцоо юу вэ? Та өөрөө одоо англи орос үг заах юм бол дахиад орсоор 200 үг бэлтэн. Тэрийг ингээд аль болохоор л тэгэл чадхаараа л хийгээл янз бүрээр туршаад оролдоод үз. Тэгээ болвол тэр үз болохгүй бол тэр үз тэгэл ингэж болохгүй бол хүн болгоны арга барил өөр, хүн болгон хүүхд болгоны бас зан амир өөр болохоор яг тийм байх хэрэгтэй гэсэн юм бол байхгүй. Тэгэл чадлаараа хийгээл тэгэл болохгүй бол тэгэл нэг өдөр юм хоёр өдөр амраал тэгэл аль болохоор хичээгээл яж авах болно гэж бодож байна да. За асуухаа өөр зүйл байхгүй бол лайва дуусгая. За баяртай.